Нөгөө их чин зugтаачлаа. Тийм үү. Нэг 5 дахь айлцахгүй. Хичээлтэй байгаа байхгүй юу? За за уучлаарай. Энэ их чи 24 дугаар байр 1 дугаар орсон юм те. Уучлаарай, юм асууж болох болов. Хоцорж байгаа байхгүй. Аа, өглөөний минь хаа. Аа, уучлаарай. Зүгээр яаралтай. Би Burger King-д ажиллах санал өөр чинь тавьж байгаа байхгүй. Одоо ерөн зав байвал 8 цаг ажиллаад 200 сая төгрөгийн цалин авах боломжтой юм. Аа, өнөөдөр завгүй л байна да. Аа, би өстө завгүй байна. Өнөөдөр завгүй. 200 мянга те. 200 мянга. Би тэгвэл ажилласаа чөлөө авчих юм уу? Үдчих болох юм уу? Барин юу ч асуугаад бараг тэгээд читгүү. Би айлт ингэж ярьчих. За тэгдэг. Болно ч юм уу. Болно л гэж байна. За тэгвэл хоёлаа хамтдаа явцгаах уу? За тэгээд За Burger King дээр очиод ямар ажил хийж нэг тайлт ярьчих. За кассан дээр зогсно, хүргэлт хийн, захиалга ав. За. Чадвар байна тий. хийгээл үзье. За за таныг адал явд хүлээж чинь. За би уйлаа нэр химлээ. Жавхлан төгс. Жохоо гэдээ бодож байгаа. За тэгээд. За тэгвэл одоо жохоогоо дагуулаа гэдгэлээ Burger King-лээ явцгаая. За чи ерөнхийдөө бол манай дээр цагийн ажилтан тэгээд касс хэсэгт ажиллах юм байна. Би танд одоо юу гэдэг юу авах вэ? Униформ гэж аваад ирээ. За төр сургууль хийж аваарай. За юусэн кассан дээр ажиллана гэж нь эхний ээлжинд. Тэгээд дараа нь 5 ширээ цэвэрлээд тэгээд заал зэгцлэх ажил байгаа. Энэ салбар дээр. Тэгээд дараа нь call center явна. За уцаас. За ихэ хоёлаа аюулгүй байдлын үднээс цагаа тайлж өгнө за. Аа за. За яа тэгвэл над. За би тэгвэл танд хураах чи. За. Ажиллаад бас авна. За хоёлаа гараа угаана. За аюулгүй байдлын үднээс бас гараа угаахгүй бол болохгүй. 13 захиалга аваарай гэдэг. 13 номертой үйлчлэг. Зүгээр 13 захиалга аваарай гэж. 13 захиалга аваарай. Энд дээр тавьчих. За Аа, тийч за. бодоорой. 13 захиалга аваарай. Үйлчлэг захиалга өгсөн. Таны захиалга. Баярлалаа. Сайхан боллоорой. Баярлалаа сайхан боллоорой. 9 захиалга аваарай. Энэ таны захиалга. Тань байна уу? Бүргээр тань байна. За ажиллаа. Захиалга аваарай. Энэ нэг аа за болцсон. Ингээ болцсон шүү. Хоёр төмөс хоёр төмөс байгаа шүү за. Энэ дээр одоо юу тавих вэ? Нэг ундаа тэгээд салфетик кетчуптэйгээ тэгээд spicy chicken. Энийг би 18 гэж дуудах уу? Энэ 18. Энэ ингээ болцсон уу? За нэг ихчтэй амар сагнуулсан. Тэгээд ер нь гэтээ бодож ирснээс бол айгүй хэцүү юм байна оо. Би бол хийж чадах л баг. За Burger King-ийн нэрийн бүтээгдэхүүн болох Whopper байгаа шүү за. За амтлахын үедэрээ тэгээ цаашдаа ажил амжилт хүсье. Баярлалаа. Тань ч гэсэн амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. За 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 за. Юмаа нэг хал гяс идчихэж аваад. Юу яа та. Call center руу явах бол. Наваа жавхлан төгс гэдэг. За намайг их зул гэдэг хүргэлт хариуцсан менежер. За би нөө контентэнд ороод тэгээд одоо танаа дээр call center-т ажиллахаар ирсэн ба. Тэгээд За хоёлаа call center-ийг эхлээд танилцъя те. за тэгээ. За хараад ирв. За манай call center-ийн хувьд гэх юм бол нийт Burger King нь 13 салбартай. 13 салбарынхаа бүх хүргэлтийн захиалгыг аваад салбарт хуваарлагддаг гэсэн. үг. Тэгэхээр хоёлаа өнөөдөр 73 5 дуудлага авна гэсэн. Би Тэгээд дагаа асуудлыг- таван дуудлага. Тий. Тэгээд нэг ямар нэгэн асуудал гарах юм бол би өөрөө шийдвэрлэнэ. Окей. За энэ хувцас униформ нь. За баярлалаа. Аа би сайн байна уу? Burger King таныг сонсож байна. За би хүргэлтийн бүсээ хараад өгье. Энэ үү? Дотор юу юутай юм гэдэг шүү дээ. Энэ рүү орчих. За уучлаарай. Би таныг нөгөө хуучин ажилтнуудтайгаа холбоод өгье. Яна би бүрчлээ. Crispy chicken багцаас нэгийг. Аа за. За танад нэмэлт утасны дугаар хэлээд өгөөрэй. Аа та энэ дугаар дээр захиалга өгсөн үү? За та түр хүлээж байгаа бидний шалгаад өгье за. Аа таны энэ дугаараар хайгаад үзэхэд захиалга өгөөгүй гэж гарч ирж байна. За та хаяга хаана гэж өгсөн бэ? Сүхбаатар дүүрэг тодруулчаа тань руу буцаан холбогдъё. Энэ хүн харин дуурай буруу бичсэн юм шиг байна. Ерөөсөө орж ирэхгүй. За чи ярьж байгаа дараа. Энэ хүн чи өөрөө захиалга өгсөн юм болов уу юм? Таслаад ах юм. Зүгээр тохиолж исэн юм болов уу? Худлаа дуудлага өгсөн болов уу? Харин энэ юг нь Тийм хүмүүс байдгүй. Худлаа дуудлага өгдөг. хүүхдүүд зарим заримдаа хүүхдүүд тохиолж орж ирнэ. За өнөөдрийнх нь ажил давгүй юу? Намайг тийм баярлуулсан, сэтгэл санаач Аа, өргөсөн тий. тийм үйлдэл. Тэр нэг их чар нөгөө юу байсан. 2 цагийн дараа 2 цаг хүлээлээ мүлээлээ гэсэн байхгүй. Ааха. Тэгээд дуудлан шалгасан чи юу ч захиалаагүй гэсэн. Тэгээд гэтээ дараа нь нөгөө тэр ихч уучлаарай миний дүү гэдэг. Ааха. Тэр нь бас давгүй л Ааха. уучлалт гуйж байгаа. Тэгээд хүмүүс ерөнхийдөө ихтэй бас гайгүй соёлтой юм байна уу? Би бол хийж чадах л баг. За хамгийн сүүлийн ажил хүргэлт дээр хүрээд ирлээ. Макс 200к гэдэг. контентэнд оролцож байгаа. Аа, тийм Тэгээ үү. одоо 3 хүргэлт юм. Танах. За, одоо манай дээр одоо 3 хүргэлт орсон байгаа. Аа, тийм. Танд одоо амжилт хүсье. Манай хүргэлтийн жолооч таны чиглүүлээд байна. Аа за. Ингээд шинэ утасны өвлөө ингээ хамтаас малгай. За, тэгээ шинэ ажилтаа байлаа чамд ингээ даалгавар аваад байна. За. За. Хоёуланд амжилт хүсье. За баярлалаа. За хоёул одоо тэгж яваа. За цуг явах уу? За би хувцас ачаа хүрээд ирье. За. За. За эхлээд энэ хойд талд нэг байр байгаа. Тэрийг өгчөөд. Аа за. За за. Эхний үргэлтээ зөгчлөө. Одоо золбоо хүлээж байгаа дараагийнхаа үргэлт рүүгээс явчаад. Би энэ үнэлүү бараг 15 минут залглаа. 15 минут дотор утас нь холбогдсонгүй. Тэгээ хаяас нэг иймэрхүү юм гардаг юм шиг. Тэгээ энийг буцаж салбар дээр очивол менежерээрээ асуудлыг шийдвүлээ да. За одоо 6:30 болж байна. Гэтэ би 8 цагт амжаагүй ч гэсэн юу гэсэн энэ бол миний хамгийн сүүлийн үргэлт. Би сая золбоотой нийлээд 2 хүргэлт машинаар хүргэсэн. Гэтэ би машины үнэлэх байхгүй учраас хамгийн сүүлийн хүргэлтээ ганцаараа ундаг дуугаар хийж шийдлээ. Хойдлын 23 дугаар байранд хүргэлттэй байгаа. Над дуг нь орчныхон кодыг хэлсэн л дээ. Гэтэ би марчжээ. Юу ч залгаад асуугаад. Оо. Аа би сайн байна уу? Burger King-ийн хүргэлт. Аа ирсэн. Аа тийм би орчных нь гадаа ирсэн байна хаа. Оо за уулзлаа. Би хаан гисад очлаа. Утгагүй хачаа нэг 20 минут хийж яхаа. 20 минут аа. 20 minutes later. Оо. Оо тийм. Сайн байна уу та? Аа ха би дүүн нэг юм контентэнд орж байгаа. Тэгээд нөгөө 200 мянган төгрөгөөр 8 цаг ажиллаад тэгээд энэ миний хамгийн сүүлийн ажил. Тэгээд танд таал бичээ. Да. За баярлалаа. Сайхан боллоорой та. Зүгээр зүгээр хаа. Сайхан боллоорой. Оо, дугуугаа мартчих шүү дээ. За өглөө гэсэн манай Max 200-ийн контент байна. Одоо 8 9 цагийн дараа, бараг 10 цагийн дараа дуусч байна. Тэгээд энэ бүх цагийн ард хүчээнгүйлэн ажилласан Жапада баяр хүргэе. За баярлалаа. Замар сэтгэлтэй хэлээрэй гэлзараа. За За нэг гурван өөр газар ажил хийж үзлээ. Тэгээд ер нь бол давгүй өдөр өнгөрлөө. Аюу хурдан өнгөрсөн юм байна. Тэгээд өнөөдөр ч гэсэн ингээ хамтарч ажилласан найзууд одоо нэг салбар дээр танилцаад хамт ажилласан менежер болон найзуудтай бас баярлалаа гэж хэлье. За хичээнгүйлэн хатсан жавсандаа бэлгийн наа зоош дараа цалинг гаргах яа. За За ингээ баярлалаа. бүрэг ингээ хамт олсноос нь ингээд өнөөдрийнхөө цалингийг өгч байна. Тэгээд хичээнгүйлэн ажилласан Жапада дахин дахин баяр хүргэе. За ингээд хоёлоо баяртай ч. Баярлалаа манайхаа. Баярлалаа.